За, энэ удаагийн хичээлээр Facebook хаягаа хувь аккаунтаа хэрхэн пэйж хуудас шиг болгох вэ гэдэг хичээл орно. За, юун түрүүнд бол анхааруулж хэлэхэд Facebook хаягийг пэйж шиг болгоод яг пэйж шиг ашиглана гэж бол байхгүй. Одоо нэг ёсондоо пэйж дээр байдаг админ нэмж хасах ч юм уу, тийм удирдлага бол огт байхгүй. Нэг хүний харьяатай байна гэсэн үг. Өөр хүн оруулж ирье, одоо бүүстээ хянуулъя ч гэх юм уу. Тэгэх юм бол заавал тухайн хүний аккаунтаа нэвтрэхээр нэвтэрдэг гэсэн үг. За, ингээ гол юмд орцгооё. За, юун түрүүнд мэдээж мэргэжлийн болгох гэж байгаа буюу пэйж болгох гэж байгаа. Хувь хүний аккаунтыг пэйж болгох гэж байгаа хаяг руугаа очиод баруун талын гурван товч дээр дарна. Мэдээж бол тухайн аккаунт локгүй байх хэвээр. Хэрвээ locked бол unlock profile гээд unlock дарчихна гэсэн үг. За, unlock болсны дараа гурван товч дээр дарангуут нээлттэй аккаунтууд бол шууд turn on professional mode гэдэг юм дарчихна. Ингэснээр одоо дуртай хүн дагаж болно. Мөн Facebook-ээр дамжуулж мөнгө олж болно, хандалтаас хамааруулаад. За, контентуудын үзүүлэлтүүдийг харж болно, хэр хүн үзэж байгаа, тийм ээ. Тэдгээрүүдийг нарийвчлалтай харж болно гэсэн үг. За, ингээд turn on дарна. За, next энд ерөнхийдөө ингээд аудиенсаа ингээ хараарай. За, мөн танай үндсэн аккаунтыг, одоо энэ аккаунтыг найзууд харж болох уу? Эсвэл яг танаа өөрөө чинь тааруулснаар тааруулж болох уу? Эсвэл бүх хүн харж болох уу гэдгийг сонгоно. За, энэ удаад яг хоо энэ friend энэ хоёр нь тодорхой учраас энэ дээр customer нь тааруулчихъя. За, тэнгууд одоо дуртай хүн харж болно, сториг нь хэн харж болох уу гэдэг нэг бүрчлэн тааруулна гэсэн үг. Одоо сториг бол бүх хүн харна, эсвэл зөвхөн найзууд, эсвэл найзуудын найзууд ч юм уу те. Тэгэхээр за энэ удаад за найзууд болгочих дөө. За, ингээд save дарчихна. За, reel-ийг нь ингээ бүгдээрээ харж болох уу эсвэл найзууд харж болох уу гэдэг шиг энэ тааруулчихна. За, доод талынх нь болохоор танай сториг, таны сториг одоо дуртай хүн хуваалцаж болох уу те, share хийж болох уу? Энэ нь бол мэдээж өөрсдийн дураар, мөн өөрийн одоо танай сториг reel-ийг өөрийнхөө стори дээр хийж болох уу гэдэг бас сонголт. Мэдээж нэгэнт л мэргэжлийн горим руу шилжүүлж байгаа учраас бүгд л зөвшөөрчвөл ер нь зүгээр дээ. Бараг стори нэг чухал биш бол сторигоо паблик болгоод, за зөвхөн сторигоо найзууддаа харуулна гэдэг ч юм уу, иймэрхүү тохиргоонууд хийж болно. Мөн дуртай хүн одоо постон дээр нь коммент бичиж болох уу ч гэдэг юм уу. Энэ миний ингээд нэг бүрчлэн тааруулж болно гэсэн үг. За, ингээд энэ чинь сонгоцсон байгаа. Done, done. За, ингээд мэргэжлийн болчихоор ийм цонхнууд үүсчихнэ. Dashboard гэдэг байгаа. Dashboard хэсэг дээр бол одоо сүүлийн хэд хоногт хэдэн VIP байна. За, энэ чэнэс одоо өөр аккаунт жишээ нь харуулъя. За, dashboard дээр нь дарах юм бол одоо жишээ нь гэхэд VIP нь хэдэн хувьтай байна, reaction үзүүлж байгаа нь хэд байна, дагагч нь нэмэгдэж гин үү, хасагдж гин үү, тийм ээ. Тэр мэр нь харагданаа гэсэн үг энд нь. За, контентын хувь дээр одоо тогтмол контент хийгээ явдаг бол энд хэдэн хүн харж гин, хэдэн хүн reaction хийж гин гэдэг нь бүгд харагданаа гэсэн үг. За, ингээд өөр асуух юм байвал сайн асуугаарай. Амжилт хүсье.